Арим төрх хэмсэгчтэй ам нээвэл зочны ярьслах эхэлж байна. Энэ дод бид Чингэлтэй дүүргийн засаг дарга Бат Сүмбэрлийг уриад байна. Тэгэхээр сүүлийн үед одоо улсын хурал дээр одоо олон төрлийн сонсгол хийгдэж байна л да. Хамгийн сүүлд гэхэд ногоон автобусны асуудлаар сонсгол хийгдлээ. Тэгвэл ер нь цаашдаа газрын намын асуудлаар сонсгол хийнэ гэдэг ийм хүлээлт үүсчээд байна. Энэ дээр ер нь та бас энэ сонсгол дээр ийм тодорхой хэмжээгээр судалгаа хийж оролцох ажлын хэсгийг ахалж байгаа гэж би сонссон. Тэгэхээр энэ асуудал ер нь аль шатндаа явна? Улсын хурал дээр сүүлийн үед хэд хэдэн асуудлаар сонсгол хийлээ шүү дээ. Энэ бол хүмүүсийн анхаарлын төвд очиж байна. За түүний нэг нь газрын наймтай холбоотой, газар олголттой холбоотой асуудлыг ярихаар улсын хурал дээр хэд хэдэн одоо мэдээлэл өгч хүмүүсийн анхаарал тэнд чиглэж байна. Одоо хондоо хийгдэх байна тийм ээ. Одоо нийслэлийн иргэдийн урал дээр бол энтэй холбоотойгоор бэлтгэх. За нийслэлийн иргэдийн урал дээр сонсгол хийх энэ асуудлаар тусгаал ярилцахаар ажиллах гэсэн. За энэ ажлын хэсгийг нийслэлийн өргөдөрлийн төлөөлөгчийн хувьд би ахлаад ажиллаж байна. За дотор нь ардчилсан нам болон хүн нам, Монгол Ардын намаас төлөөсөн төлөөлөгч нар ороод ажиллаж байгаа. Бид одоо мэдээлэл цуглуулах ажил дээр явж байна. Өөрөөр хэлэх юм бол эхний ээлжинд нийгмийн салбарын одоо барилгын хөдөлмжийн ойролцоо газруудыг олгосон байдал түүний мэдээллийг татаж авч байна. Нийгмийн салбар гэхэр одоо тодорхой хэлбэл сургууль, цэцэрлэг, эмнэлэг гэдэг одоо нийгмийн салбарын барилгын хөдөлмжийн газрууд маш том байлаа шүү дээ. Одоо хажууханд байгаа 23 24 дугаар сургууль ямар том газар тавиав. Одоо танаа телевизийн хойдолд байж байгаа 8 ширхэг хажууд байгаа 70 цэцэрлэгийн газар гэж ямар том газар байв. Одоо хаашаа алгуулч юу? Орондоо тэр хачаал дотор юу гэдэг офс баригдчихв? Юу гэдэг орон сууц баригдв? Тэр газрын зөвшөөрлийг хэн олох вэ? Дүүргийн цэцэр олгосноо, хотын цэцэр олгосноо, хэдэн онд олгосон юм? Хэн аваа цааш нь хэмж хилжүүлж өгөөд эцэст нь юу гэдэг барилга байшин баригдсан? Тэр барилга байшингийн эцсийн үйлчлэгч нь эзэн нь хий юм. Энийг ил гараж тавиа гэж байгаа. За хоёр дахь нь ногоон байгууламж. Таас бота. Айн сантаа бота. Усан сант одоо гол усны гол дөрөхтэй холбоотой туулгаал сэлбэлдэн дагавах газрууд байна. Баг таан уулын орчин болон дахан зарц газрууд дээр газар олгосон асуудлууд байна тийм ээ. Энэ асуудлууд. Гуравт нь инженерийн барилга байгууламжтай холбоотой газрууд дээр одоо газар олгочихсон байх жишээ нь унтны усны нөөц дээр эсвэл одоо явж байгаа томхон төвийн шугам явж байгаа газар дээр газар олгочихсон. Нөгөө төр барилга барих болцоогүйс шилждэг эсвэл зарим нь одоо янз бүрийн байдлаар барьчдаг дараа нь асуудал үүсдэг юм амнууд маш их байна шүү дээ. Тэгэхээр энийг ил гараад тавьж гэж үзэж байгаа. Тухайн одоо сургууль цэцэрлэг эмнэлгийн дарга нар өөртөө дур мэдээд тэр газраа арилжаад оронд нь ямар нэгэн байдлаар ашиг сонирхлын зөрчил үүсгээд авилгал авсан гэдэг асуудал бас нэлээд олон жишээн дээр харагдчихсан. Тэгэхээр боловсролын сайд энэ хамгаалангийн хэлснэр бол төр одоо энэ газраа буцааж автгүй маа гэхэд тодорхой хэмжээгээр тэр буруутай этгээдүүдээр хариуцлага хүлээл гэж тэр одоо газар зарсан тэр газрын одоо төлбөр ч гэх юм уу тийм энэ асуудлыг нэхэмчлэнэ гэж ярьжсэн. Ийм боломж байна мó? Байдгүй хоо. Яг надад үгүй чи бол нэг амгалан сайд нийслэлийн иргэдийн урал дээр хурж ирээд нийслэлийн иргэдийн урлын төлөөлөгчтэй уулзаж мэдээлэх үедээ хэлсэн үг. Өөрөөр хэлэх юм бол яг тэр асуултыг нийслэлийн сүд би асууж ирсэн. Тэр өөрөөр хэлэх юм бол дуунад жишээ болоод Чингэлтэй 39 дугаар сургуулаар жишээ болгож ярьсан байх. 1800-д сурдаг сургууль байна. Хамаг газрын тойруулаад авчихсан. Харамсалтай тэр 1800-д томхон спорт талбай байтгаа бие тамирын зал байхгүй. Үүцэн Энэ сургууль газрын наймд өртөд харамсалтай болсон явдлууд Улаанбаатар зөндөө байгаа шүү дээ. Бие тамирын зал барьж өргөдөхөрч боломжгүй гэж үү? Боломжгүй. Бүх газар нөвцсөн. Тэгээ 1800-д бие тамирын хичээл хийж болцоог байна гэсэн үг. Яасан? Газрын наймд өртөдсөн. Та хийсэн ингээд судлаад ингээд хэрэгэн эзэд нь тодорхой болж эхэлж гин үү? Нийслэлийн газар зохион байгуулалтын алба болон хот өлтийн газар бид нар мэдээлэл өгч байна. Өөрөөр хэлэх юм бол энэ чинь зарим мэдээлүүд нь нэлээд нягтлж авах шаардлагатай байж байна. Зарим мэдээлүүд нь бол иргэдэд бас нээлттэй байгаа шилэн ковцыг юм нэгэд сайт дээр бүх мэдээлэл ил гараад тавьчихсан. Чиглэлдээ дөрөвтөө бусдаас нууж хаагаад явах газар олголт байхгүй, тендер байхгүй, хууль бус шийдвэр авахгүй учраас ямар ч мэдээлэл тэр шилэн сайт ороод үзэж болно. Цаашдаа ийм байдал гарахаас сэргийлье. За нэгдүгээр. Тэгээ зүгээр зарлаад орохгүй бас тэр хүмүүстэй хариуцлага тооцоод хохирлын нөхөнд. Хоёрдугаар нь шаардлагатай хууль зөрчсөн гэж үзэж байгаа бид нар хууль хяналтын байгууллагад шилжүүлж өгье. За 3 дугаарт нь тэр хүмүүс одоо сургуулийн захирал сургуулийн газрыг зарцсан бол ичид санаа зовох хэрэгтэй. Тийм шүү дээ. Энийг ил гараж тавиа гэж байна. Магадгүй одоо зарим газар дээр бол нөгөө сургуулийн өөрөөсөө бас газрынхаа зураглалыг кадастрын зураглалыг хийхгүй орхитуулсан болж
асуудал хийдгүүлсэн тохиолдол бас байна. Тэр үл тийм тохиолдол өргөдөө тохиолдол газар чөлөөлтийн ажлыг бол төрийн зардлаар хийнэ. За. А зарим одоо хууль бусын нь бид аль бодлогын байдлаар зохион байгуулна. Аа. Аль бодлог гэхээр одоо баригдсан барилгын нураан гэсэн үг. Барилгууд бол хүнд баг. Зүгээр би одоо бол үүтэй нөгөө дүүрэг өдрч явах нь бол гэр ороод сургууль хэсгээр нэг нүүр тултыг. Тэгээд бодит амьдрал дээр чинь одоо ингээд бид нар 117 дугаар сургууль дээр газар чөлөөлт ихлүүлсэн байж байна. 117-д бол цуслын явц замд өгдөг хамгийн ойдлын манай сургууль юм байна. Аа. Бид тэр сургуулийн гадна газар чөлөөлтийн ажил хийгээд орондо сургуулийн өргөтөл барьж байна. Аа. А яванда тэр сургууль хэрэгтэй хүүхдүүд хэрэгтэй спорт зөвлөлт урсан байсан барих төлөвлөлт гаргаа явуулж байна. Газар чөлөөлт гэдэг маань тухайн одоо орчинд амьдарч байгаа айлуудыг нүүлгэхэд тодорхой хэмжээгээр нөхөн төлбөр өгөөд явж байгаа гэсэн. Мөн. Тэгэхээр хуучин байсан сургууль цэцэрлэгийн газрыг хууль бусаар олгоцсон тохиолдолд тэрийг бид нар хуулийн байгуулт шилжүүлж өгнө. Аа тэгээд хуулийн байгуулга ажиллаад яах ёстой шийдвэр гаргамаас үүсэж дээ. Тэгэхээр хуулийн байгуулт шалгаад буруутай этгээд нь энэ байна. Энийг одоо нөхөн төлбөрийн гаргуулдаа гэдгийг саналаа гаргана. Тэрөөс хүүх шийтэн гэсэн байдлаар. Их олон юм шүүхдөр очил цогцоод байгаа гэдэг ч өөр юм байхгүй юм. Та одоо яг ажлын хэсэг дээр ажиллаж байгаа хүн одоо жишээл хотын төвийн одоо нэг га газар чи тийм үү хэдэн метр квадрат газраас ер нь дундаж тариф нь хэдээр зарсан байна? Хамгийн өндөр нь хэдээр зарсан байна гэдэг бас мэдээлэл байгаль бах та. Хувь хүмүүс хоорондоо өөрсдийн өмчийн болон эзэмшлийн газар худалдах асуудал байна. Одоо зар хүртэл гадуур байна шүү дээ, тийм үү? Хувь хүмүүс тий. А байгуулгын газар тэрнээс төр бол зарим тохиолдолд дуудлага худалдаагаар төслийг дэмжих байдлаар газрын дуудлага худалдааг суурины тавиал хийдэг шүү дээ. Тэрнээс одоо юу гэдэг айл нэг дүүрэх юм уу хотын дарагд Оби энэ газрын шин тэтгэвэр арав гэдэг юм байхгүй ч та. Тодорхой жишэг үн байхгүй. А тийм дуудлагын жишэг үнэлгэж бий. Зүгээр л дор хаяжны 20 тэрбумаар хотын А бүсийн газрыг зараад тэнд ингээ барилга бариад идэх юм билээ шүү дээ. Одоо надад үзэж байгаа баримт талуу. Энэ жишэг үн байна гэсэн л ойлголт төрөд нь шүү дээ. Надад одоор мэдэж байгаа баримт талуу байна. За та тэгээ түрүүн тариф байдаг гэж дуудлагын тариф нь тусдаа түрүү хэлээ шүү дээ. Газрын хэмжээнээс амаад байжлаамаар та одоо шин газрын албанаас үнэлгээ гараад Өнөөдөр газрын албаны мэрэгжлийн байгуулгын хэсэгт ажиллахгүй юу? А нөгөө талд бол одоо л шинэ газрын хуульд өөрчлөлт орсны дагуу дүүргийн дарга газар болохоо бэлтсэн. За. За хотын дарга газар болгодог болоод. Аа. А хотын дарга одоо Нямбатар дарга бол хэд хэдэн чиглэлд газар болгоё гэж байгаа юм билэ. Нэгдүгээр төрийн хэрэгцээнд. За. За одоо сургууль зэрэг барих чад тохиолдолд газар болгоё. Хоёрдугаард зам талбай тавих чад одоо бүтээн байгуулалт хийх чад тохиолдолд газар болгоё. Аа. Гуравдугаард нь одоо яг төсөл хөтөлбөр явуулах чад тохиол газар болгоё. За дөрөвдөг нь бол яг сайн нэгдгээр яг одоо аж ахуйн нэгжлэлтэй бол дуудлагуудаа газар болгоё гэдэг юм л зарчимтай байж байгаа юм билээ. Энэ бол зөв багч бий удаж байгаа. Тэгэхээр одоо сүүлийн нэг жилийн хугацаанд тэгэхэд одоо хотын шин засаг дарга бол ямар ч ихсэн одоо дүүргийн засаг дарга нар газар олгодог байсныг болиулаад одоо хот дангаараа мэддэг болж байгаа юм биш үү тийм хотын захиргаа. Тэгэхээр зүгээр ингээд хотын А бүсэд тодорхой хэмжээгээр шинээр газар олохгүй, ер нь хот дотор шинээр газар олохгүй, зөвхөн олон нийтийн ашигт нийцсэн зориултаар л газар олно гэдэг ийм журам гаргацсан гэж байна. Тэгэхээр энэ журам чи яг бодит амьдрал дээр хэрэгжихгүй байгаад харагдаад байгаа юм да. Шинээр газар олохгүй байгаа. За. Нэг сарын нэгнээс хойш. Одоо ингээд 5 сар дуусчих жан, тийм ээ. За. Эхний 5 сарын байдлаар дүүргийн засаг дарга нар шинээр газар олгосон зарчим нэг ч гаргаагүй. За. Хотын дарга төрөний хэлсэн зарчим дээр байж байгаа. Тэг өндөрлөж яриад байна. Аа, өмнө олгосон газрууд дээр. Тийм. Өмнө нь олгосон зөвшөөрлийн дагуу барилга баригдаж байгаа. За. Тохиолдлууд бий. Аваас нэг зүйлийг тодруулж хэлэх хэрэгтэй. Хотын дарга сувийн газар дарга байхдаа 1600 гаруй барилгын А даалгавар буюу архитектор төлөвлөлтийн даалгаврыг цуцласан шүү дээ. За тийм шээ. Хамжаа бол. Энэ бол бас нэгэн маргаан агуулсан тухайн үедээ шуугаан тарсан тийм ээ. Хотын иргэд төлөвлөгөөс зөрсөн барилга. Тийм зөрсөн. Хотын нийт иргэдийн эрх шигт дэзүүч хийсэн шийдвэр. Зарим барилгач нь одоо ингээд зөвшөөрөл аваагүй барилгын зургаач батлуулаагүй гэж газрын ухаад барилгаа бариад баг өндөрлж явахдаа гүцээгээ зөвшөөрлөд дуусчих шүү дээ. Хуучин тийм тохиолдол байсан байна. За. Одоо тийм байдал бол тассан зогссоо гэдгийг хотын удирдлагууд болон холбогдох албаны хүмүүс хид хид удаа юу хурал дээр хэлсэн. За. Хуучин бол ийм тохиолдол байсан гэдэг. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол барилгаа барьчихдаг дараа нараас нь танил талаа олж байгаа ч юм уу эсвэл яадгийг бичгээр доолж авдаг байсан тохиолдол байсан байна. Одоо тийм байхгүй гэдэг асуудлыг холбогдох байгууллагууд хурлууд дээр хэлж байгаа. Одоо ингээд төвлөрлийг сааруулах, энэ төвчрлийг багасгах хүрээнд энэ хотын төвд байгаа одоо ингээд нэгдэж автсан газар байна шүү дээ, тийм барилгууд байна шүү дээ. Эдрийг ингээд нураагаа дахиж өндөрлөж барих гэдэг асуудал бас гараад ирэх. Энийг уулна ингээд өндөрлөж барих тусам энэ төвлөрөл төвчрлээ ч улам нэмэгдүүлэх юм биш үү? Хоёр ер нь тийм. Тэгтээ үүд ингээд
өндөр барилга барих одоо стандартыг хязгаарлаад өгсөн шүү дээ. За. Гэтэл нөгөө талд нь олон жил болчихсон одоо 40-50 мянган барилгуудыг буулгаад шинээр барих зайлшгүй шаардлага байгаа. Тэгээ энэ дээр бол хуучны заврын хадгалаад 40-50 мянганхаа стандартыг бариад явах зүйтэй гэдэг сандыг иргэд өгд юм байлээ. Энэ дээр бол нөгөө өндөр төвчний байшин барихгүй болохоор л иргэд тэр компаниуд оролцож өгдөг юм байна. За. Ашиг багтаа гэд. Өөрөлд одоо наажуудтайгаа 40 мянгатын нэлээ мууцсан барилгыг бид нэгэл дахиж бариулах гал хид хид удаа нээлттэй сонгосон сэдрүүл тендер зарлж байгаа чинь одоо сая дөрөлтийн сурвал хажууд байгаа байшингуудыг баг тойрог байшингуудыг гэдэг. Тэгвэл аж ахуй нэг зордөггүй. За. А гэтэл хин ядгийн одоо төсвөөс өгч байгаа мөнгө нь хангалтгүй гэдэг үү? Төсөв багтай, ашиг багтай байна гэж компани аж ахуйд үзэж байна. Та өөрөө чингэлтэй дүүргийнхаа хэмжээнд жишээлбэл одоо хууль бусаар олгосон хичнээн газар байгааг ер нь судалсан байна уу? Би дүүргийн судалгаагаар 2020 оны 2 сард төмлөгцсөн юм. Ирээл ажилдаа танилцаад явхад бол ковид цар тахтай нөхцөл байдал байсан. Мэдээж ковидын ажилтайгаа хандсан шамлал орсон. Баг хамт олон маань энэ дээр одоо хатуу зохион байгуулалтаа сайн ажилласан. Эмнэлгийн ажилчид нүүр дуулж ажиллаа. Онцгой байдал цагдаагийн байгууллагууд 24 цагаар ажилласан. А үүндээ зэрэгцээ зохион зүйлээр бид газрын асуудлыг анхаартай тулсан. Газрын асуудлыг бид нэл тав болгож байгаа зарлсан. За дүүргийн засаг даргаыг ажлыг аваад үзсэн чинь шийдэгдээгүй 1000 шахуу иргэний өргөдөл байсан. Зарим 2-3 жил болчихсон. За. Тэгээд нэг мэрэгчлэлтний өрөөнд ширээн дор байгаад өгдөг. Аха. Тэгсэн мэтлөө зарим захирамж бичгүүд нь шуурхаа ороод аль хэзээ нэ гарцсан байдаг. Тэгээд энэ дээр бид ажлыг хэсгээд нэгтлсэн. За. Нэгтлээд тэр асуудлуудыг барагдуулсан. Өөрөөр хэлэх юм бол болохыг нь болгоод болохгүйг нь завуучлаа. Ийм учраас таны энэ нөхцөлт болцоогүй юм байна. Ногоон бүсд байна. Ойн санд байна. Усны санд байна. Төлөвлөлтөнд орсон байна. Ийм учраас таны энийг олохгүй. За. Ингээд асуудлыг шийдэе явсан. Тэр талаар бид хэрэглээ урал хийж байсан шүү дээ. Манай орлогч нар суугаад. Тэгээд ер нь бол бид одоо миний хувьд засаг даргаар ажиллаад нүлээ олон цахим зөвчөнг болгосон. Их олон газруудыг төрийн мэдэл буцааж авсан. За. Энэ ажлууд хийгдсэн. Одоо ялангуяа одоо нилээд хэрүүл зарга үүсэн тий. Газартай шууд нөлөөлсөн. Нөхцөл байдал өөрөө тийм байсан. Хойд ажиллаж байсан манай хуулийн байгууллагын дарга над дээр орж ил сануулж хэлсэн юм л дээ. Одоо манай дүүрэг дээр бол газрын асуудал эдрээтэй байд юм аа. Энийг та анхаараа гэдэг. Архив сөхөөд үзэх юм бол 2020 оны 2 сарын 21 намайг томилгож байгаа үед Чингэлтэй дүүргийн цагдаагийн газрын хашааны газрыг гисэг бүлэг нөхдүүд бусдад 80 сая төгрөг худалдаж чагаад газар дээр хууль хэлтийн байгууллагад баригдаж ял авсан шүү дээ сүлтэн. Тийм үү? Гүд дүүргийн цагдаагийн газрын гадах зогсоолын газрыг газрын албан нөхдүүд зарж ингэ бодлоо. Дүүргийн газрын албаныхан байсан. Биш өөр одоо газар ажилладаг хүмүүс. За. Одоо мэдээлэл зүйлс хөл байж байгаа шүү дээ. Тэгвэл тэр хууль хяналтын байгууллага шалгаал явсан. Тухайн үед би ажлын хэсэг гаргасан. Одоо хүртэл ажлын хэсэг үргэлжлүүлээ ажиллаж байгаа. Тэрний ямар ажил гэсэн үг вэ гэхээр засаг дарга газрын захимжийг гаргадаг боловч тэрний өмнө хяналт шалгах, нэгтлэн үзэх ажлын хэсгийг онтооны ус байдлаар би байгуулсан юм. Хуулийн нэгцэн даргаар ахлуулад. Өөрөөр хэлбэл одоо ингээд дүүргийн засаг даргатай холбоотой маргаан шүүхийн асуудлуудын дийлэнх нь газрын асуудал байдгийг. Нөгөө газраа авахтай холбоотой, авсан газраа сунгахтай холбоотой, шилжүүлэхтэй холбоотой, холбоотой холбоотой. Тэгээд юм үүсгэсэлдэг. Хуучин цогцол давхардуулж олгосон тохиолдол байдаг байсан байна. Өөрөөр хэл хотын дарга олгочоод дүүргийн давхар олгодог, дарга олгодог эсвэл энэ өөр мэдээллийн сангууд тустай байсан тохиолдолтой. Тэгвэл засгийн газрын явуулж байгаа бодлогын өрөөнд л мэдээллийн санг нэг болчлаа шүү дээ. Энэ цанжин болдог орчинч одоо нэг газрын налаах болгоод нэг газрын төвэм эрдэнэ сум болгоод ингээ маргаан гадлаа гэж яригдаад байдаг шүү дээ. За тий. Одоо үнд дуусаагүй газар бол тэнд л байх шүү дээ. Тэгэхээр ер нь бол одоо хуучин тийм байсан юм энэ цахимжилтийн үр дүнгээр шийдэгцээ гэсэн үг. Одоо бол иргэн одоо тодорхойлоод одоо үзэгчдэд бас зарим нь мэдэхгүй байж магадгүй. Хууч бол газрын гишгэл ийм цаас өгдөг гэсэн шүү дээ. Тий. Одоо тийм болцсон. Үзэ. Тэгээд тэр цаас үнэ цаасыг бас нэг хэдэн үр төлж авдаг байсан. Одоо болоод засаг дарга сахимж оруулаа, цахимд орчихно. За, иргэн батсан бүрэл хүсвэл тэр газрын хэрэгслийн юм дээр хамаагүй хэвлээд хаанаач тавьчихулна.
А бас хүсвэл гар утсан дээр QR код руу уншаад ингээд хадгалаа явуулна. Өөр захин болсны үр дүн. Магадгүй тэр газар нь хууль бусаар олгогдсон байгаад цоцлогдсон байлаа гэхэд нөгөө хүн чинь нөгөө хэвлэлд автсан энэ зөвшөөрлөө бариад бас ямар нэгэн байдлаар ингээд асуудлыг гацаах ч юм уу эсвэл эзэнд хэвээрээ байх гэдэг ийм асуудал үүсэх юм дээ. Үгүй үгүй мэдээлэл сан дээр тэр чинь нэгтлэгчж байгаа. За. Тэгээд одоо юу гэдэг шинэ одоо цуслангийн бүсүүс дээр гардаг чийлэн байхгүй юу? Тийм. Юм бариаг байж хагаад хугацаанд дуусаад тэнгууд мэдээлэл санд манай газрын нөхдөд харж байгаа шүү дээ. Тэгээд нэгэд хугацаанд дууссан. Хугацаанд дууснагд бол төлбөр мөнгөө төлөхгүй байна газрынхаа. Тэгээд үйл ажиллагаанд хялтаад үзгээр хашаа юм уу бариаг байна. Энэ тохиол цуцалдаг. За. Нөгөө ашиглаагүй гэдэг. Тэгээд тухайн иргэндээ эхлээд цуцлахаас өмнө мэдээх. Цуцалдаг. Тэгээд үе ойлголцол үүсдэг тийм байхгүй. Хуучин бол байсан байх. Одоо бол бүх тохиолдолд газрыг мэддэг болсон. Ямар нэгэн байдлаар нийт хэв мэдээлэл хэрэгжлэр зарлал нь өөрт нь мэддэг хууц зүгэн. За. Аа тэгээд сонсох ажиллагаа хийн. Зөвөрө хууль журамтай. Тэгэр тодорхой хугацаа өгнө. Тий. Одоо би өчигдөр хүртэл хоёр газар цуцлаалхлаа тэгээд зөвөрө хууль журмын дагуу нийцүүлчих. Нэг. Тэгээд газрын харилцаа бол ер нь их эдгэрэх тийш үүтэй. За одоо хоттойгоор мэдж байгаа гараж болгосон ч үүтэй. Компани ажил маягийн болгоцоод ч үүтэй тий. Хүний өмч одоо нураас хэрэгт орсон бах та. Оо тэгэл сүүхийн маргаан гарах байх уу? Чи манай дүүргэс ихэлсэн юм. Арийн санжид энэ 24 дүү сугуулийн цаана хэсэн гараачуудыг нураас. За яг зөв та ярьж байна. Тэр чинь 2020 оны 4 сард ажил аваад үзлийн 2 сар болоод тэнд 15 ширхэг гараж болгосон юм. Тэгсэн. 24 дүү сугуулийн баруун урд тал. Орондоо нь одоо имлэг барьсан байгаа. Ирээдүйд хэрэгтэй. Тий, манай өрхийн имлэг. Өрхийн имлэг гоё болсон. Энэ та орж үзсэн үү? Үзсэн. 2-3 үйлчлүүлсэн. Их хайтан барилгатай. Тэрний чинь орон гаражууд байсан шүү дээ. 15 ширхэг гараж байсан. Тэгвэл эхлээд иргэд жоохон бохимдсан. Шүүг цагдаад гомдол гаргасан. Тэгээ нөгөө тэр чинь бичиг баримтгүй байсан гаражууд учраас асуудал нь тэгээд төрийн талтай байгаа юм л да. Аа тэгээд тэрний дараа сумын газар дарга хотын дарга улсынхаа дараа бол өрхөн хүрээтэйгээр гаражуудыг болох ажлыг компанижилж хийлээ. Улаанбаатар хотын хэмжээнд баг 10,000 ширхэг гараж болгосон байх. 10,000 хөөх. Төлбөр одоо тэр та сумын битүүрээр ярьдаг тэр 24 уртлыг хойлоо 20 онд болгосон санаж байна. Тэгээд 24 шин баруун талд ямар их гараж байла. Одоо орондоо мод ногоон байгаа юм шиг болсон байлээ. Аа цөөхийд машины зогсоол. Тийм үү? Тэр 23 цаа цааталт 23 дуу суулын айжууд ямар байла. Тийм. За одоо хүмүүс ярьдаг одоо бидний тулчаад байгаа энэ дипломат 95 гэдэг биш зөвслүүдийн хари. За тийм. Энэ гис гараж бид нар буулгаа явьж байна. Тэнгүүд нэг айлын гаражтай бид нэг нүүр тулчаад байгаа. Эхлээд яг тэр нь бичиг үрд нөхцсөн юм байна хуучин. Тэрнээс бол одоо маргаан гаралгаа юм энэ л дээ. Тэгээд тэр үнтэй бол манай байгууллага олбот хүмүүс бол зөвслөцгөл оролдоод байна. Тэгэхээр гараж буулгын шүүхийн шийдвэр болохоор нөгөө хүний талд гарчихсан. Тэгээд бид нар албад буулгаж болдоггүй шүүхээр шийдчихсэн юм. Одоо тийм л байна да. Тэгээд гаццсан. А орондоо бол бид тэр хөшөөр маягаар зохицох боломжгүй юу? Тэгээд зохицохгүй л ярина. Иргэн өөрөө зөвшөөрч бол бидний хөтөлбөрийг бол чөлөөлчихнэ гэсэн үг шүү дээ. Тэр хөтөлбөр нь ихэд байна. А тэгэл үнэлгээ бид нар гаргаад тавьчаад үнэлгээ зөвшөөрөхгүй байгаа учраас гарч байгаа асуудал шүү дээ. Та их баг үнэлээд байгаа юм уу? Би үнэлэхгүй. Чи газар чөлөөлтийн ажил бол гээд бол хуулийн хүрээнд нийслэлийн газрын албал хийдээ. Дүүргийн газрын албал хийхгүй. За тэгээ газар чөлөөлтийн ажлын нөхөдлөлийн төлбөрийг хуучин зөвхөн нийслэлээр ачаа өгдөгс одоо дүүрэг бас заримдлаас ачаалаа авдаг болчихсон. За. Манай дүүрэг бол сүүлийн 3 жилд 26 тэрбум дүүрэг газар чөлөөлтийн ажил хийлээ. Өө за. Үр дүнд нь бас томоохон бүтээн байгуулалтын ажлууд хийгдээ явж байна. Ер нь нэг тийм 0.7 га газар дээр нэг байшинтай байлаа гэхэд нэг дунджаар одоо тэр чинь хийцлээсээ хамаарал янз бүр дээ. Одоо сүү би нэг жишээ одоо яг хаос юугаар тийм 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 тэгэл хэмжээнээс амраад тэгэл дагалдах одоо юмнууд юу байна тийм ээ тэгээд нэг жишээ ярья. Одоо сая өнгөрсөн амралтын өдөр би хойно ажилдаа цуслан дээр 117 дугаар сургуулийн төрсний зүгээр зүүн талд нь Сэлголд дээр гүрэж нурчихсан өнгөрсөн жилийн үеэр. За тийгсэн. Тий, тэр гүрийг шинжилэн барьж байгаа. Аха. Сүхбаатар дүүрэг талаасаа тэгээд тэр гүрийг шинжилэн барьсны үр дүнд хоёр дүүргийн хооронд иргэд зорчих. Ялангуяа Сүхбаатар дүүргийн иргэд наадлын цуслангийн зам руу орж ирэх. За хүүхдүүд сургуульд очих, зорчих хөдөлгөө цаадаас Сүхбаатар талаас их байд. Энэд маш хэрэгтэй бүтээн бол болж өгч байгаа юм. Ингээ бүтээн бол хийгээд явж явах явцд нь зургийн кампаан алдаа гарчих. А тэр нэг анаалдаа гэхээр айлын хашаанд нөгөө зам очоод толчж байгаа. Тэгэнгүүт нэг айл өртсөн чинь нөгөө айл маань газрын үлгээгээ хүлээвшүрдэггүй.
Тэгээд өнгөрсөн амралтын өдөр газар албатайгаа бид газар дээр ажиллаа. Тэгээд эргэн маань эзэмших байсан газраа өмчлөх болгоод ингээд шилжүүлж өгөө гэдэг байдлаар явж байна. Ингэснээр бүтээн болтой ажил үргэлжлэнэ гэсэн үг. Тэгэхээр та тэр хүний гомдлыг тайлахын тулд магадгүй өөр айтайхан газар санал болгох уу? Эсвэл одоо тодорхой хэмжээ худалдаж авах уу? Төрөл худалдаж авах нь цааны төрөл гэдэг нь газрын алба бүтэн одоо бүтээн болтой гэж байгаа учраас бид газрын алба итгэл зүйрээ өгөөл. Тэр итгэл зүйр нь одоо юу гэдэг нэг айлд дунджаар ярилцлаа гэсэн үг шүү дээ. Одоо нэг айлд дунджаар ер нь хэдэн төлбөр өгөх үү? За тэр айл бол эзэмшгээр үнэлээд үзэхээр 40 гаруй сая төгрөг. За. А өмчлөхөөр үзээд хөтлөөр 80 сая төгрөг болчих юм билээ. Өөрөөр хэлбэл газрын үнэлгээ тийм байл гэсэн үг шүү. Тэгэхээр ер нь бол 2 жилийн өмнө газар олголт газрын чөлөөлтийн итгэл зүйрийн үнэлгээ нэмэгдээд их сайжирсан байж байгаа. Тэгээд ер нь бол барагтай бол игэд сүүлийн үед гомдол гарах нь багцсан да. Зүгээр л эхний ээлжинд нөгөө ямар ч гэсэн зах зээлийн үнэлгээний хэрүүнд өгч явж байгаа учраас өгсөн тийм. Ер нь бол эхлээд яг юм чинь бас нэг жоохон нэмчвээ санагддаг юм байлгүй дээ. Тэгэл өгмөр байна гэдэг ганцдаг жишээ гарна. Маш зөөхөн. Аа тэгээд ер нь бол ажил явуу шүү дээ. Одоо таагүй санаж байгаа бол сэлбдэд түгэл хай баригдсан. Сэлбдэд түгэд дагаад маш бүтээн бол өгч чинь. Чингэлтэй дүр 14 18 бороороо. Сүхбаатар дүр 13 14 дор ороод бид нэ газрыг чөлөөлөөд нийтээ 700 гад га газрыг чөлөөлөөд оронд нь барилга орон сууц төлөвлөлт хийж байна. Тэгээ нөгөө хотын даргаа яриад байгаа 12 мянган айл орон сууц тэнд баригдаж эхлэх юм. Тэгээ одоогийн байдлаар нэг 2000 гаруй айлтай газрын албаныхан уулзалт хийгээд хилцээр хийгээд сайн үр дүнтэй явж байгаа юм байна. Тодорхой хэмжээгээр нөхөр хотын даргаын өгсөн мэдээлэлээр 100 гаруй айл бүр зөвшөөрөөд нөхөн төлбөрөө мөнгө авцсан. За 2000 айлаас. 2000 айлаас. За одоо 1900 тань л тулж байгаа юм. 2000 гаруй айл одоо хилэлцээр хийсэн айлууд шүү дээ. Аа. Хэрэг хугацаанд энэ хилэлцээр хийж дуусгах уу? Эзэнээс бүтээн байгуулалтыг эхлэх үү гэж бас тодорхойгүй юу? За ер нь бол энэ 5-6 сард хилэлцээрүүд хийгдээд дуусчихна. За саяны газар чөлөөлтийн айлуудын тоо нэмэгдэн. Аа. За тэгэл нөгөө төлөвлөлтийн дагуу зонгон залгуултаа зарлаад энэ намраас бүтээн байгуулалт эхлэнэ гэсэн үг. Тэгэхээр яг саяны мэдрэмээ бүгд төр амжилт одоо тулж яриад байгаа юм байна. Хотын төвшөндөө, засгийн газрын төвшөндөө зарим тохиолдолд их хурлын тогтоол хуулийн хэмжээнд алхаж дим болж байна л гэсэн үг. Гэхдээ улс их хурлаар батлагдсан зарим хуулиуд яг бодит орон нутаг дээр хэрэгжихээрээ жоо халтаа гараад байгаа юм шиг санагддаг шүү дээ. Зөвхөн жишээлбэл одоо ингээд өнгөрсөн 12 сард улс их хурлаас одоо хот байгуулалтын хууль баха. Тэр хуулиар бол тухайн одоо барилгачлалтын талбайн 20% нь ногоон байгууламж байна тийм үү? Одоо хэдэн хувийн нөлөө машины зогсоол байна гэдээ тодорхой хувьчлаад ингээд заагаад өгсөн байхад сүүлийн чинээ барилж байгаа барилгууд яг тэр хэмжээнд хүрэхгүй л харагдаад байна. Тийм учраас нөгөө сумын газар дарга тэр 1600 гаруй айлын барилгын аа даалгавар цуцлж байгаа хгүй юу. Тэр стандарттай мөрдөхгүй байгаа учраас. 20% нь ногоон байгууламж. Тэр стандарттай мөрдөхгүй байгаа учраас. Тэгэхээр цаашдаа энэ стандартууд юм аа нийцүүлээ дахиад ороод ирвэл зөвшөөрлөө гэсэн үг шүү дээ. Тэгэхээр стандартад нийцүүлэх хэрэгтэй. За. Тэр зөвшөөрлөө цуцлуулсан компаниуд бол тэр барилгын зурга өөрчиж орж ирэх хэрэгтэй. Тэгээд нөгөө одоо шинэ хүмүүс нь ярьдаг шүү дээ. Усан хариулал байх нэгтэй байшин барьчлаа гэдэг. За тий. Усан хариулал байх нь усан хариулал барих хэрэгтэй. Аа. Тэгээд байшин барих бол байшин барих хэрэгтэй тийм ээ. Тий. А номынсан барих бол номынсан барих чад орон дээр орон сууц өрчлөхгүй. Яг тийм энэ стандартыг хот зүйлээ шаардж байгаа. Яг үнэ. Хизээ одоо байтлаа ингээл ерөнхий сайд нь гарч ирээл. Аа. Хулгайтай тэмцэл асуудлыг ингэж нухацтайгаар авч үзэж ийсэн юм. Хизээ хотын дараа одоо өмнө нь олгогдсон байсан 1600 гаруй даалгаврыг цуцлж ийсэн. А хизээ одоо хотын дараа гарч ирээд энэ замбрааг газар олголтыг болио гэж хэлж ирсэн. Одоо Улаанбаатар дарга та бүхэн харжлаа. Хуурл болгон дээр шуу газрын холбоотой асуудал ярьж байгаа шүү дээ. Тэр компани ба одоо тэгээд энэ газраас зөвсөлт хэрэгтэй гэл одоо Ялангуй Баатар маргаан даваад хаан уул дүргийн нутагт өсгөрт маш олон газруудыг бол одоо татуулж зам тавиулж илүү сунгасан нөгөө хүмүүсийн дунд хэлгээр түн бүсэн гашаа машаа татуулж ажиллаж шүү дээ. Энд чи өөрөө л өмнө болоод эвлээд яваадсан гэж боддог байт өөр усаа гэдгийг харуулж байна. Ер нь тэмбэл гэж ярьж байгаа бүхэл газар бүгдийн л одоо сүүлийн үед энэ одоо хэвэл одоо танаа телевизээр дамжуулаад хэд бол одоо ер нь бол төр бол
стандарт хатуу шахдаг болсон шүү. Хэрэв та төмбөлөх болж авч төмбөлөх юм бол өөрөө сандраараа тэргээ татаараа. За. За тэр барилгын зурган дээр 20% нь ногоон байгууламж байна гिचгэд тэр ногоон байгууламж барихгүй ингээд тэр чихрээ цэнтэн талбай барьчдаг юм асуудал байдаг шүү. Энийг одоо яаж хаана хин хянах юм бэ? Архитектор төлөвлөлтийн даалгавар баталж байгаа эрх бүхий албан тушаалтнууд хянана. Энд нөхдүүдэд энд одоо ажиллаа сайн хий гэдгийг хотын дарга нар удаа дараа хэлж байгаа. Тэгэхээр бүх барилгын байгууллагууд бид нар ч очиж байгаа хянахгүй юм байна шүү дээ. Хэлж байгаа. Ой яг зөв. Тэгэхээр одоо хоёр эхний гол зөвхөн эрх алгадаг асуудал тийм үү? Хоёрдох нь барилгын барилгыг хүлээж авдаг хүмүүс. Тий. Сайн нэг сард ч нэг байшин шатлаа шүү дээ. Тэгсэн. Дүнжиг гар байж байгаа. Тэр байшингийн зөвшөөрлийг өгсөн болон хүлээж авсан комиссийн нэсийг гаргаад ил зарласан шүү дээ. Тэгсэн. Тэр нь ч л бүх хүмүүс ингээд ухаад сонирхоод үзүүлдэг мэдээлэл нь гараад ирнэ гэсэн үг. Сүүлүүд энэ цемтэн ширэнгээс болоод ирнэ галын машинч орж чадахгүй ингээд хугацаа алдах хүний амьсдах асуудал байна. Энийг ер нь яаж анхаарах вэ? Цементийн ширэнгийг алдааг засах гэж оролдож байна. Засаад явж байна. За. Одоо тэр нөгөө хүнд орой ор гэж ярьдаг. Марс лотхон гэж ярьдаг. Тэр орчимд ч ингээд сурвал байдаггүй. Баахан барилга ширэнг байж шүү дээ. Тий. А тэгээд тэнд сурвал байхаар боллоо. Аа. Хэд хэдэн зам тавихаар боллоо. Хотын дарга нар ажиллаад. Энэ үр дүн. Аа. За хоёрт нь таны яриад байгаа хин нэгэн хүн биеийн огцом удаа дөвлөө төрүүлэндийн машин очиж чадахгүй. Тий. Саад бартаатай газар зөндөө байна. Аа. Хоёр дахь нь гал гарлаа гэхэд очиод унтраад чадахгүй тохиолдол тэр. Нөгөө галбаа сургууль гэдэг тийм жижиг гарсан шүү дээ. Тийм. Нөгөө юм юу хөзөөч хийчихсэн. Тэгээд доор нь онцгой байдлын шиг явж чаддаггүй. Ингээд одоо аюулын юм төлчих шиг шээний. Ийм стандартуудыг мөрдүүлэх ажлыг хотын хэмжээнд их эрчимтэй хийж байгаа. Зарим нэгд одоо энэ дээр бол хяна чалгад хийвалаад бүхэндээ багш байгаа. Энийг л бид нар явж байгаа. Тэгэр дараагийн асуудал нь энэ гал командын хүртээмжийг тоог суурхай ажиллах нөхцөлийг бүрдүүлэх чиглэлээр ажиллаж байна. Нийслэлийн урлын төлөөлөгчийн хувьд бас нийслэлийн онцгой байдлынхаа их ойрхон ажиллана л да. За. Тэгээд нийслэлийн онцгой байдлын дарга дашин даргаа яриагаар бол нийслэл бол шинэ менежмент хийх гэж байгаа юм байна. Өөрөлд бүлгүй байгуулах. Одоо жишээлбэл одоо ингээд одоо тэр хүнний ойр ойр гэдэг хороолт хоёр орчин машинтай бүлэг байнга байж их талбай гаргуулъя гэдэг ч юм уу. Одоо гадаад улсад байдаг шиг тэр юм байна. Одоо энэ хойшоо нөгөө 7 дараа болоод барьлагчаад байна шүү дээ. Тэнд нэг байшинд нэг хоёр онцгой байдлыг аврах машин байж байгаа. Аа. Сургал бүлэг ажиллах тийм юу хийгээд өгч чинь тэр нэг анги харь явуулна гэсэн үг шүү дээ. Тийм шүү дээ. Одоо ингээд цуслан жишээлүүд одоо гал гарахад хотын төвөөс одоо галын машин очих гэж төвжирсээр байгаад л ингээд шатаа дуусцаа өнөчдөг шүү дээ. Ийм учраас өөрөө саний энэ байшин хороолбол ийм их гэж байна. За. Яг саний энийг бид нар олж харсан учраас чингэлтэй дүр өөрийнхөө төсөв хөрөнгөөр 5 тэрбум төгрөгөөр бид нар шинэ анги байгуулж байгаа. Дэнжим. Галын. Онцгой байдлын анги аврах. Аа за за. Одоо манай чингэлтэй дүр чинь 10 даа анги банкны одоо ууж гал удрах юм гэжтэй. Энэ манад бүгд ганцхан анги байдаг. Одоо бид хоёр дахь ангид дэнжим их барих гэж байна. Тэгээд энэ анги барих мөнгөө бид дүүргөөр шийдтсэн. Тэгээд сая тендерийн шалгарсан сур дуулт нь лээ. Тэгээд гэрээ контракт нэг доод утгахгүй шав юм тавих тухай. За барилгын баригдлаа гэхэд бас ингээд гал удрах машинаас ахуулаад тэр тоног хэрэгслийн яаж зохицуулах вэ? Өөч ангиас шилжүүлээд намзаарч байгаа онцгой байдлын байгуулгын сая 20 жилийн явууллаа тийм ээ. Хүн чадал техник хангамж бас нэмэгдээл байх шүү дээ. Байгуугаар ч гэсэн. Тэгээ энэ бол одоо юу гэдэг ангиад байгуулах тий. Тийм хэрэгцээ машин дээрээ бид нар бас нэмэгдүүлнэ. Ажилтнаа албаачтай нэмэгдүүлнэ. Дэмжигчийг барьж байгаа нэг сайн тал нь магадгүй дагуулдуулаад бид албаачтай орон сууц байх болцоотой гэж үзээд байгаа. Аа за. Дэмжигчүүд гэр оролт өндөрч байгаа шүү дээ. Тийм бэ. Тэнд байснараа хотын нөгөө гэр ороо хойдсын гэр ороолын иргэдийн айнасыг төрөнгөө аврах болцоо бүрдэж байгаа. 80 мянган иргэний айнасны асуудал. 80 мянган иргэний эд хөрөнгө хашаа байшингийн асуудал. Тий. Тэгээд ингээд гэр хоролд унтчихсан бас ингээд орц гарц муутайгаас болоод галын машин орж чадахгүй асуудал байдаг тий. Энийг яаж зохицуулах чинь? Тэгээд саяны үед стандарт. Өөрөөр хэлбэл бид гарц орц гэр оролж байгаагүй байж орж гарц орц л нэг л байгаа шүү дээ. Бас л гадар чиглэлд явуудах уу? Шаардлагатай тохиолдолд энийг хийнэ. За ер нь бол ихэнхдээ гэр оролд бол нөгөө хашаагаан нийт ярьсан стандарт бус асуудал байгаа. Энийг л стандарт мөрдүүлнэ. Нөгөө төмбөл гэж илүү гаргасан хашаага татаа. За. Гэдэг юм л хэлнэ гэсэн үг шүү дээ. Аа. Учир сайд дээр яриад байгаа тэр нэг аа одоо нэг тараацсан 70 мянган мэдрэгч шүү дээ. Тэрийг ийм Монголитой холбоцож байгаа. Нэг гар утстай нь холбох сургал сонсоо. Аа, холбоцсон, ихэлсэн. Одоо өөрөөр хэлбэл ийм Монголитой өөрийн
бүртгэлтэй утсан шүү дээ. Тэрийг аппликейшн ороод бүртгүүлээд мэдрэгчтэй холбоно гэсэн үг. Тэгэхээр тэртээ хэрэг зүгөө байгаа бол гал гарлааг л тохиоёрн. Тэгэхээр хэрэг хүүхч хугацаа үлдээ гарсан бол гэлс яралтай очино. Хажуугийн айл руу ярина. Эсвэл эзэнгүү байгаа бол хүн руу ярина. Ийм руу цааштай бол энэ тохиолдлууд илүү мэдрэгтэй болох нь усны мэдрэн, газыг мэдрэн тийм ээ. Маш олон юм мэдэрдэг болох ийм бол цомд бүрдэж байгаа. Урчин сэргийлэх. Урчин сэргийлэх юмзлууд. Манайд бүрч бол бүтэн камертаа олцсон шүү дээ. Тэгээ нэг цагдаагийн аль багч ээлжинд авч жагаад айл ингэр шатчихсан нэг камераар илрүүлээд. За тэгсэн. Сошиалар нэлээд явсан шүү дээ. Камераар илрүүлээд тэр айлын эд хөрөнгийг цааш нь галыг нэмэгдэхээс урчин сэргийлж аварсан шүү дээ. Тэгсэн. Бэлгийн хөдөлთა оргил сүлжээ дэлгүүрийн бүх салбарт ихэллээ. Ариг банк 100 сая төгрөний эзэн тодруулах хатгаламжийн урамшуулт тайна дахин зарлалаа. Ариг банк. Тэсэлтэчинс Team Bar Cards. Өрмийн хамгийн гоё үнэртэй бас өхөөрдөм үндэс миний нээх цангинсан дуу ертөнцийн хамгийн сайхан мэдрэмж зулцэг минь хамгийн дэггүй бас хамгийн их эрч хүчтэй тэдний миний нээд хамгийн үнэн бүгдийг хайрладаг харин хамгийн агуу үрсийн минь зүрх хамгийн хүчтэй Хэч ява хүсэл нь хамгийн гигэн. Тэдний зорилго бүхнээс том. Дэлхийг атгах хязгааргүй мөрөөдөлтэй. Мөрөөдөлт хөтлөх Маму хүүхдийн хадгаламж. Худалдаа хөгжлийн банк. Намын даатгалт, даатгалтай айлын урамшуулалт айн дахин эхэллээ. Харилцагч та 2024 оны 5 дугаар сарын 1-ээс 6 дугаар сарын 30-ны хүртэл гадаад зорчигчдийн даатгалаа намын даатгалаар хийлгээ. Бээжин аялах айлын эзэн болно. Өдрийн хоолны цаг боллоо. Гэхдээ өдөр бүр бидний гарын дээр ням бактери байдгийг санаарай. Супер баатрууд болж нянгуудтай тэмцэцгээе. Сэвкор Чингис хаунгаар шахаж аваад гараа сайтар үрж өтгөхөө сүүлээд тэдгээр ням бактериудыг угааж арилгая. Даалгавар биелэгдлээ. Одоо Сэвкорт том сонирхолтой боллоо. Ням бактерийн эсрэг 195 угаалт. Эхний туршид хэлбэл нь үү? Чиний удаагийн сахлын утгаар 12 үеийн туршид хус чадна гэж бодож байна уу? Миний хэм сахлын утга тийм удаан тэснэ гэдэгт эргэлзэж байна. Гэхдээ Blue 3 чадна. Үүнийг баталцгаая. Дазис Бэйк Blue 3-ийн төсвөртэй сайн чанарын утгыг 12 удаа хэрэглэж үзсэн байна. Энэ үү? Аль эсвэл энэ үү? Итэж Blue 3. Шин жилет Blue 3-ийг хэрэглээд үзээрэй. Жилет чанар бол шилдэг хэмнэл. Намгийн бүх салбараар хүүхдийн баярт зориулсан тоглоомтой, номтой, амин дэмтэй амтад бэлгийн багцууд худалдаанд гарлаа. 1 сая төгрөгнөөс дээш худалдан авахын үнийн дүнгээс хамааран 400 мянган төгрөг хүртэлх бэлгийн картыг урамшуулал болгон авна уу. Ирүүл үстэй байхын тансаглал уу? Пантинтэй байхад тансаглал биш ээ. Пантины үстэн бүтэц бэхжүүлэн хамгаалах технологи түүний Провий витамин болон антиоксидант найрлах нь үстний бүтцийг хамгаална. Таны үс 100 хүртэл хуваар илүү батрах бөгөөд ирүүл харагдана. Пантины нөхөн сэргээх бэхжүүлэх сурвалжтай хамт тансаг дэрэглэлийн үс ачаалгаа таны гэрт ирлээ. Милка илүү цөөлөн боллоо. Шоколад бүрт илүү их альпин нурууны сүүн нэмэв. Милка энхри зөөлөн тусма амттай. Чихин чи намтай яг л BBQ. Намаг амтлаад үз baby you. Чи юу гэж бодож байна? Сайн гэсэн болох надад дээр. Бүрт олгоор дахиад шиний кэн. Гартаа овис дээр барих шилтгэн. Энэ бол эхлэл зүгээр амтлаа. Ариг банк 100 сая төгрөний эзэн тодруулах хатгаламжийн урамшуулт тайна дахин зарлалаа. Ариг банк. Хүүхдийн баярын амтад бэлгийн хөдөлთა оргил сүлжээ дэлгүүрийн бүх салбарт ихэллээ. Тэр камер одоо ингээд аль альд ямар гал гарах гэж байна, ямар эрсдэл байна гэдгийг ингээд тэр одоо олон 100 мянган айлын бүгдийн давхар хянахад хэцүү шүү. Тэгэхээр энэ хэрээр л одоо камерын одоо хяналт олон цаг дээр л зэрэг байх шаардлагатай. Тэгэхээр камер жуулт нь аль төвшөндөө байгаа юм? Манай дүүрэг үндсэндээ камер жад дүрэн дуусч байна.
Дуусчина? Тий, 572 цэгт. За. 2633 ширхэг камерыг бид суйрлуулж. Үгүй ээ. Байна гэсэн үг. Аа. За, энэ үр дүнд Чингэлтэй дүүргийн нутаг гэдэг үсгээр 8930 гагацртай. Аа. Энэ газрыг бид нар бүтэн камерын хяналтанд авсан. Тэр камерын чинь хүчин чадал ямар шиг юм? Хамгийн сүүлийн камерууд. Хада хүний нүур тань чадахгүй, машины дугаар илрүүлж чадахгүй тийм камерууд зөндөлөд юм билээ. Хуучин тийм байсан. Одоо санаа зовх зүйлгүй тэр дээр. Хүүхэд алга боллоо, төрлөө өгөхд 2-3 цагийн дотор камерын тусалцаатаагаар илүү олоод эцэгт нь хүлээж өгсөн тохиолдолд хит хит байна. Үз. За, хармааны хулгайч энэ мөнгөн завьяг урт дээр гудамжид өвчсөн эмэгтэй хүний хармаанаас гар утас сулгаалаад түүнийг нь камераа дагаж хянаад. Үз. Гар утас судалдагчдаар авчиж өгтөн. Араас нь цагдаагийн албаагч дагаж ороод хармааны хулгайчийг. Хулгайчийг үйлдэл дээр нь барьж. Хулгай утас удалтаа авчихсан цог. Үз. Одоо тогтооч баримтчилсан арга хэмжээ авсан тохиолдол байна. Эцгүй айлд. Хид хэдэн удаа орж хулгай хийсэн этгээдийг камерын тусцаатаар олж илрүүлсэн тохиолдол байна. За за. А айлд эцгүй айлд ороод хулгай хийж яхад нь цонхоор ороод хулгай хийж яхад нь гарахаас өмнө цагдаагийн албаачд нь суурхаа очиж тасн зогсоосон жишээ байна. За тэгэхээр үйлдэл дээр л баригдсан байна. Үйлдэл дээр баригдсан. Тэгээд онц ноцтойгоор хүний айн насыг хохироосон хид хэдэн үйлдэлэг камерын тусцаатаагаар илрүүлсэн. Ганц Чингэлтэй дүүрэг гэлтгөө Баянгол дүүрэгт гарсан хүү амны хэрэг илрүүлсэн тохиолдол байна. Сүхбаатар дүүрэгт гарсан хүү амны хэрэг Чингэлтэй дүүргийн камерын тусцаатаар илрүүлсэн тохиолдол байна. Оо тэгээд өөр дүүрэгт гарсан хэргийг яаж илрүүлэн гэх вэ? Одоо нөгөө нэг хоёр дүүргүүд чинь ингээ заахилэгдсэн байдаг шүү дээ. Замаар нь заахилэгдсэн тийм. Замыг хөөж штэ. Замыг хөөгээд манай дүүр рүү ороод ирэхэд нь илүү наривчлалтай учраас манай камерын дүүгээр ирж үзэж гээ гэсэн үг. Манай камерын дүү чинь Чингэлтэй дүүрэг 22 дугаар ороо буюу 70 давхрын бараа хотол дээр байдгийг. Үзээ. Одоо хүмүүс одоо зарим нэг очиж үзтээ. Тэгээд тэнд бид одоо нөгөө саяны яриад 2000 гаруй камераа дэлгэснийг олбцсон. Тэнд цагдаагийн албаагч 24 цагаар ингээд үзээ сууж байгаа. 2600 камерыг нэг төв дээр ингээд давхар хянахад хэцүү биш үү? Очих үед програм хөгжсөн учраас бид бол нэг 31 камер бичлэг хадгалж байгаа. Аа за. Өөрөөр хэлбэл гинт хэрэг хэрв гарсан тохиолдолд 31 төр бичлэг үүсчихнэ гэсэн үг. Ухрааж байна. Аа. Гэм тэр гараа өгөхөд бичлэг 30 минутаа устна гэсэн үг. 1 минутанд 18 киноны хэмжээтэй бичлэг ордог. За. За за. За тэгээд камеруудын технологи нь бол орчин үеийн шинэ камерууд. Одоо таны түрүүний ярьдаг царай танд нөх шаардлагатай таньдаг. Одоо зарим камерууд бол царай байтхаа хувцсны өнгө шалгах уусан тийм ээ. Шаардлагатай бол татаж авах хүчин чадалтай. Тэгээд бидний тавьсан камеруудыг бол одоо хэлэхэд бол дагах систем гэдэг тавьсан. Өөрөөр хэлбэл нэг камера дагадаг. Өөрөөр хэлбэл энэ камераас гарлаа гэх дараагийн камеранд тосоод авчна. Ингээд үу за. Ямар ч өөрөөр хэлбэл камера алдахгүй. Аа. Зарим нэг газар дээр бид PDZ буюу эргэлтийн 360 гэдэг камер тавьсан байж байгаа. Шаардлага бол бидний эргүүлэн камер байж байна. Аа. Энийг зөвхөн гинт хэрэг цагдаа төдийгөр хараад байж болохгүй ба. Иргэд бас тэгж хараад байгаа. Цахилгаан юм бол бид маш их ашиглаж байна. Өөрөөр хэлбэл гудамжинд хог айдаг. Үн сугац айдаг тохиолдолд байхгүй болж байна. Камераар бид нэр илрүүлээд нөгөө эргэн сануулад замын хөдөлгөөний зогсож байна. Замын хөдөлгөөний зөрчил зогсож байна. Хүүхдийн тоглоом талбай, нийтийн эзэнцийн талбай дээр оч арх уудаг зогсгүй үйл гардаг байдал болсон зогсож байна. Үгүй ээ. Энэ камержуултын төсөв зардал яаж гарсан бэ? Дөрвөн төсвөр. Хэдэн тэрбум шаардсан? Одоогийн байдлаар нэг 4 орчим тэрбум төгрөгийн зардал гарчаад байж байна. За, эхний юм дээр бол зарим нэг одоо хорооны юм дээр бол аж ахуй нэгжүүд бас тус цоохоод оролцох юмнууд байна. Энэ бол саяны яриад 2000 гаруй камер шүү дээ. Цаашдаа бид нөгөө аж ахуй нэгжүүд чинь одоо танай 20 дугаар телевиз гадна камера манай камерын төвтэй холбож болно. Аа тэгвэл танай байгуулга айлгүй байдал чангагдна. Өөрөөр танай камерыг танай харуул биш тал гадна цагдаа хараад байна гэсэн үг байхгүй айлгүй байдал чангач нь. Тэгж чинь нэгцэн байдлаар гэлтэй. Саяны яриад бид нар заа үлдэхгүй гэсэн үг. Бид нар бүх юмыг одоо камер тавьж чадахгүй. Төтөнгөө тавьсан камеруудыг давхар тавих шаардлагагүй бид холбоч яваал. Бид одоо дараагийн юм бол сургууль цэцэг орчмын камерын нэгтрэлийг сайжруулах бодлого барьж байна. Аа тэр нөгөө хүүхэд нэг нэгэ дээрлэхгүй байхад таних танихгүй айл үүг давж явахгүй байхад хүүхэд одоо бэртик гэмтхээс сэргийлэхэд тийм ээ сургууль цэцэг орчмын айл байдлыг хангахд чиглэж байгаа. Тэр одоо төрийн үйлчлэгийг сахимжуулах асуудал дөрвөн хэмжээнд юм аль төвшөнд байна. Ингээл одоо нэг газар очихоор ингээл тийшээ очих, ийшээ очих гэл ингээл олон дахин явуулдаг, иргэдэг, чирэгдүүлдэг асуудал зогсч чадсан уу?
Дүүргийн хэмжээнд цахимжиг ажил бол маш сайн явж байгаа. За. Одоо хуучин бол 21 оны 11 сараас өмнө манай дүүргийн иргэд чинь 500 дүүрэг тушаахын тулд дэмжийн мянгаас гараад 500 дүүрээр автобус суугаад банкн дээр очирлоод нөгөө 500 дүүрээр тушаагаад буцаад 500 дүүрэг төлж автобусандаа суугаад хороон дээр ирж үйлчлэл авдаг байсан. Энийг бид нар 2021 онд бүх хороотой пост машин авч тавьснаар иргэд банк руу явах шаардлага болчихж байгаа. Дүүрэг дээр жишээлбэл одоо ингэж үйлчлэлтэй авах гэхээр нэг цонхон дээр очирлаад арай гэж нэг юм бичүүлэл автал дахиад нөгөө цонхон дээр очил очирлдаг байсан шүү дээ. Тэгээд энэс бид жишээ болоод дүүргийн захирааны нэг давхт байдаг нэг зэг үйлчлэл ярил л да. Тийм. Бид нар нэлээд энэ дээр анхаарал тавьчихсан. Таны саяны ярьдаг жишээнүүд байхгүй болсон. Дээрээс нь бүр цонх холгон дээр очирлах шаардлага. За байхгүй. Дээрээс нь бүр нэмээд 24 цагаар үйлчлэл авдаг болсон. За за. Эргэн туул ажил нь тардгүй. Тэгээд ажлын цаг дуусгаад байдаг. Очиж гадаа тоосортой сахиалмар байдаг. Тийм. Энд ажилч нь болж өгдөг. Тийм. Одоо ч нэг гадаа тоосон зург мөрөг авах байлж шүү дээ. Тэгээд ингээд зурга авахгуулаад тэгээд гадаа тоосоо сахиалцуулна. Өө за дүүрэг дээр очиод уу? Дүүрэг дээр нэг цаг дээр очиод. Тэр нэг цаг нь онгорхоо 24 цагаар онгорхоо байж байгаа. 24 цагаар. Өө за за. Аюулгүй шулуун үсттэй. Тэр ялд бангаал одоо ажлын цаг дууссан гэж хаалгаа дан тасаал бид нар тэгэл дараа өдөр хүлээхээс арахгүй болдог. Тэгээ хаалттай байсан ч гэсэн ороод юм авч болно. Сая учир сайд бид ярьж байгаа та бас мэдээлэл нь харсан л байна. Өнөөдөр гэж учир сайд нээлт хийсэн шүү дээ. Манай бүх хороод хурдан цэгтэй болцсон. Өө за. Бүх хороод уу? Бүх хороод. Аа. Одоо бид захин үстний яамтай хамтраад дүүрэг нэг хэсэг зардлын гаргаад яам нэг хэсэг зардлын гаргаад 80 ширхэг коскиг дүүргийн нутаг дэвсэр тавьж байна. За. Ингээд нөгөө саяны яриад байгаа хүртээмж илэрхий нэг хүчин гэсэн үг. Тэгээд төрийн ажлыг хялбарчлах, хөнгөвчлөх, хүн цутлыг бууруулах, хүний оролцоо багасгах тал руу их идэвхтэй суурга ажиллаж байна. Ер нь дүүргийн захин нөхцөл яам манай дүүгт байрлал учраас энд бас давуу тал болоод байгаа. А тийм бэ. Сквадрал байгаас байш газар ч одоо чимэлтэй дүүг шүү дээ. Оо тийм шүү дээ. Тэгэхээр манай дүүрэгт байгаа яам дот шүү дээ сангийн яам байна. Тийм байна. Аа хоол зөө яам байна. Захин үгчлээ яам байна. Уул уурхай яам байна. Энэ олон яамд чимэлтэй дүүргийн нутаг дэвсгэрт байгаагийнхаа хэрээр энэ чимэлтэй дүүргийн хөрөнгө оруулалтыг дэмжих бол асуудал үүснэ. Сайн хамтран ажиллана. Чи одоо тэгэхээр тэр дүүргийн төсөв бүрдүүлэлтэн дээр ч бас оролцдог байгууллагууд мөн шүү дээ. Энэ төрлийн байгууллагууд, банкнууд, унаа ч одоо банк олонтой. Төрийн банк одоо Монгол банк гэж явж байгаа тийм ээ. Одоо хамтарсан төсөв төгөл байгуулагч юм ажлууд хийлээ. Юмнууд бол бид нар хийж байна. Тэгэхээр олон яам одоо олон банкуд байрладаг дүүрэг гэдгээрээ хөрөнгө оруулалт орлого бол гайгүй төвшөнд байгаа бах та. Аа яг. Ер нь манай чингэлтэй дүүрэгч юм бол Улаанбаатар хотод төсөв бүрдүүлдэг дүүрэг. За. Одоо энэ онд гэтэл одоо бид нар 142 тэрбум төгрөгийг Улаанбаатар хотод өгч байгаа. 142 тэрбум. Өнгөрсөн 2023 онд 115 тэрбум төгрөгийг өөр хүлээсэн нэг төрж тутагааг өгсөн. За. Гэтэл энэ жил бас дахиад өсөж юм биш 30 тэрбумаар. Тэгсэн. Тэгэд бид одоогийн байдлаар бид нэг төрж тутагааг өгч байна. Ааха. Ер нь бол дүүргийн ажил гэдэг чинь энд ярьж байгаа засаг дарга батсан бүрэл бол нэг л хүн. Тийш. Ард маш олон төрлийн албаа гэж нэг нь ажиллаж байгаа. Тэр хүмүүсийн хичээл зэтгэл, тэр хүмүүсийн тэр цаг наргүй ачааллын үр дүнийг энд багтаж сайжаж хэлэх хэрэгтэй байна. Манай энэ олон сургууль цэцэрлэг, эмнэлэг, төрийн байгууллагуудын ард дотор хороо 21 хэсгүүд дээр хэсгээ алгачлаж байгаа. Бүх хүн энэ төрийн албаа гэжний нуруунд дээр энэ 170 мянган иргэний асуудал явж байна гэсэн үг. Зүгээр багцаалаа 100% гэж бодоход хэдэн үеийн хотод хураалгад хэдэн үеэр нь өөртөө зохицуулах болж байгаа. Яг үе зохицуулах гэж юу байгаа. За би одоо яг манай дүүргийн эмчлэгийн төсөвийн пакэж бол 200 орчим тэрбум төгрөг. За. Үүний 145-ыг бид нэр хотод өгчөж байна. За. За нөгөө 55-аар нь 55-аас чинь нэлээд хэдэн босоо санхүүжилттэй. Босоо санхүүжилт. Одоо нөгөө цалин урсгал задалмар гэдэг ингээд байна шүү дээ. Тэгээ нэг жилийн эхэнд бол нэг 4-5 багада нэг дунджаа нэг 7-8 тэрбум төгрөгийн төсвийн хөрөнгө оруулалттай байдгийг. За. Тэгээ бид нар хөрөнгө оруулалтаа гээд орлогын их хөсөр нэмжэл явцын төсвийн тодтол хэмжээ орлогын үүдэлхэл оролцдог алхам байхгүй. Ер нь л төсөв дарна гэдгийг бол одоо тэгэл ихэнх сайн сурж байна да. Тийм байх. Тэгэхээр ер нь одоо өнгөрсөн хугацаанд ихэд одоо сургууль цэцэрлэг эмнэлгийн хүртэмжийн асуудлын чиглэлтэй дүрэгт ер нь маш том толгойн өвчин байсан шүү дээ. Дээл ингээд халдвар төвчин дарахынгууд ялангуяа дүүргийн эмнэлэг дээр очно ор байхгүйгээд л ингээд ховын эмнэлэг рүү явахаас арахгүй юм байдал үүсдэг гэсэн. Одоо энийг яаж зохицуулсан юм? Манай чиглэлтэй дүүргийн эрүүл мэндийн салбар бол маш өрөвдөлтөд явчихсан. Харин тийм. Улаанбаатар хотын дүүргийн дотор сүхэл маш их жирсэн. Аа. Соёл урлагийн сургуулийн өдөөс арсан эмнэлэг байдаг шүү дээ. Уг нь бол
хотын дүүргүүдийн дотроос хамгийн төв талбайд ойрхон эмнэлгийн шүү дээ. 100 метрийн зайтай. Харамсалтай нь тэр эмнэлэг маань муу бүхний жишээ болчихгоо гэдэг талтай явж ирсэн. Энэ бол муухан байхгүй. Яагаад вэ гэхээр тэр байгаа эмнэлэг байгаа объект маань өөрөө эмнэлгийн зорилттой биш. Албан байгууллагын зорилттой объект юм байна. Тийм учраас тэр объектын шалнанд, таазан, тананд томхон хэмжээний тоногч хөрөмж байрлуулах одоо зохион байгуулалт эхнээсээ хийгдээгүй юм байна. Тэгээд ингээд манай дүүргийн иргэд чинь диализийн аппаратанд орохын тулд өөр дүүргүүр явдаг. Тийм. Энэ байдал одоо өнөөдөр хүртэл байгаа. Тэгээд энийг засахын тулд бид эрүүл мэндийн салбар руугаа 5 том алхам төвшүүлж ажилласан юм. За нэгдүгээр бид сүүлийн 4 жил 5 өрхийн эмнэлэг шинээр ашиглалтанд авлаа. Хоёрдугаар та саяны ярдсан соёл урлагийн сургуулийн өөдөөс арсан дүүргийн эмнэлэг. Дүүргийн эмнэлэг дээр улсын төсөв өрөнгөөр өргөтгөл бариад энэ онд ашиглалтанд оруулахад шахаж байна. Өө, бариа дуусчих юм уу? Дуусчих. За. Та хажуугаа нүхтэ хараарай. Одоо хэдэн ортой болж ийн гэсэн үү? За, энэ орны өгтөн чадал ер нь бол 100-аас доош хүр нэмэгдчихнэ. Тэгээд нөө чигсэн үзэн хойлтой амбулатор хөтлөлтөн дээр нэгдэж ирэх юм. За, хоёр гурав дахь юм нь эрт төлөвлөлт ажиллагааны төвийг улсын төсөв өрөнгөөр бариад дуусчихвэн. Ха. Чингэлтэй дүүргийн 14-р хороонд. А за. Хайлаас тийм ээ 5 модалд. Дөрөвдөх юм нь 13-р хороонд хайлаастын амбулатор гэдэг нэртэй амбулаторыг 2015 он барьж эхэлсэн юм байна. Харамсалтай одоо хүртэл дуусаагүй. Өнгөрсөн жил бид холбоотх хүмүүсийг газар дээр нь ажилуулж дахин үнэлгээ хийлгэж энэ барилгыг энэ онд дуусгах гэж шахаж байна. За. Ингэснээр энэ ажилтнаас чингэлтэй дүүргийн хойд төсөнг гэр ороод иргэд хотын төв рүү орж ирж амбулатор үүсгэх шаардлагагүй болно. Хайлаас та үзүүлсэн асуу. За за. Тав дахь том ажил байгаа. Энэ бол Азийн хөгжлийн банкны санхүүжилттэй эмнэлэг Дэнжи Мэгад 10 дугаар он баригдсан. За. Одоо улсын төсөв биш, олон улсын хөтөлбөрөөр байхгүй. Тэгэхдээ одоо энэ байгаа нэг өөр газар руу авъя гэдэг сонголт их гарч ирсэн юм билээ. Тэгээд одоо бид дүүргийн дарга дараа бол газар чөлөөлтийн ажлыг шуурхаа шийдэгэд төрөмд 26 тэрбум төгрөг газар чөлөөлөе гэж ярьсан шүү дээ. За тий. Тэрнээс энэ эмнэлгийн газрыг бид бүрэн чөлөөлөлт дууссан юм. Ингээд төвийн шугам толбогдсон 250 хүн хэвтэй өвчлөөр хүчин чадалтай. 30 сая доллар өртөв бүхий. Цонгийн хараа дүүрэгт барьсан шиг жижиг эмнэлэг чингэлтэй дүүрэгт Дэнжи Мэгад иргэдэм баригдана. А тэгээд сургууль цэцэрлэгийн хувьд ер нь яаж одоо зохицуулж байна? Бас л ингээд нөгөө чингэлтэй дүүрэг чинь хамгийн их хүн амтай гэдгээрээ бас л сургууль цэцэрлэгийн үртэм ч муутай. Эсвэл 3 ээлжээр хичээлнэ. Эсвэл тэгэл одоо нөгөө багтаамж байхгүй гэдэл авдгүй шүү дээ. Бид түрүү ярьсан нөгөө дүүргийн төсөв нэг 5-6 тэрбум төгрөг байлаа гэхдээ хөрөнгө оруулалтын төсөв байлаа гэхдээ бидний 6 тэрбумынхаа нэг нь заавал босрал тавьдээ. Хөө за. Бүр юм одоо юм ковоттай гэсэн үг үү? Дүн догтцсон. А за. Гэсэн үгтэй. Тэгээ бид энэний үр дүнгаар хэд хэдэн том ажлыг хийлээ. За. За манай сургуулийн өнөх боловсрал буюу цэцэрлэгүүд бүгд олон улсын хөтөлбөртэй болсон. Нөгөө иргэд зарим нь мэдэх байх тоо ховийн цэцэрлэгүүд хөтөлбөр одоо манайх Монцсер хөтөлбөртэй гэж яриад байдаг шүү дээ. За тий. Тэгвэл манай чингэлтэй дүүргийн бүх цэцэрлэгүүд тэр Итали Монцсер эсвэл Америкийн Steam Einbrick гэх 3 хөтөлбөрийн айл нэг явцсан байгаа. За. Одоо өөрөөр би сургуулийн өмнөх боловсралыг одоо яг олон улсын түвшинд төрөх ийм зөвхөн юм дээ. Аа. За. Тодруулаад хэлвэл дүүрэн да чингэлтэй дүүргийн хөөгтүүд одоо гадаадын альч улс руу шилжихэд тэнд байгаа хөтөлбөрийнд байгаа л гэсэн үг. Өө за. Тэгэхээр нэг айхтар ялгаа гарахгүй юм байна шүү дээ, тийм үү? Тэгвэл олон улсын хөтөлбөрийг авснаар нөгөө цэцэрлэгийн тоглоом наадгаа хэрэгцээ мэрэгцээ дутмаг гэдэг байдал шийдэгчихэж байгаа. Тэгэхээр энэ хөрөнгө оруулалтын яаж зохицуулах юм? Тодорхой хэмжээгээр олон улсын хөтөлбөр хэрэгжихээр чинь тэнд чинь бас нэг дараа хөрөнгө оруулалт. Тэрбум 200 орчим сая төгрөг бид дөрөнгө төсөөл шийдсэн. Энэ хөтөлбөр зориулж. За энэ сайн үр дүн өрсөн. За цэцэрлэг ястаа би зөөлөн идэл гэж ярьд юм да. Дөрөнгө төсөөс мөнгө гаргаад бид олон бас нэг тэрбум гарын дөрөв зарчихсан. Бүгд цэцэрлэгтээ нэг шаардлагатай байгаа хевс хевсэн зэр дрож ин аваад өчсөн. Хүүхд хөл өцгөн шалан дээр гүөхгүй уцаа шууд шалан дээр тавьж гүвтэхгүй дээрээс нь бид нар цэцэрлэгт хүүхдийн тоогоор манайх 12,000 гаруй хүүхд цэцэрлэгт суралцдээ хүүхдийн тоогоор гуц хүнжил цагаар ирж наваад өчгсөн. Өмнө нь одоо ирээгүй хүүхдийн гуцыг авч хэргэлдэг цагаар ирж дамжуул хэргэлдэг тохиол байсан. Энэ байхгүй болсон одоо. Зарим цэцэрлэг бүр 2 ээлжийн цагаар ирж болцсон байх жишээ нэ. За ерөнхий осолын сургуультаар бид ялаагүй хөрөнгө оруулалтыг тавьж байна. За тэгэл нөгөө дэврийн засвар, сан техникийн шинжилэл, басаад, шугам сүлжээ,
дулааны их үсрийг сайжруулах, нэгэн дулаа авч байгаа байдлаа дулаа алдагдлыг бууруулах энэ ажил бол байн л хийгдчихэ. А түүнээс гадна онцлог гэдэг одоо бас хэлж гин гэвэл бид Улаанбаатар хотын төсвийн хөрөнгөөр хоёр сургууль дээр хоёр залтай бизнес танхимтай усан байсан бүхий спорт клуб барьж өгч байна. Өө зөө. Одоо энэ 23 дугаар сургууль ажилт байгаа. Би нэр зал байгаа. Тэрийг буулгаад оронд нь хоёр залтай бизнес танхимтай усан байсан барьж өгч. Хотын төсвөөс тэн дээр нь шалгаад явцсан байна. А тэгэхээр тэр чинь сургууль нь спорт залгүй болох юм уу яах юм? Гэхдээ тэр буулгаад оронд барьж өгч сургуульд. А за. Тэр нь бидний зорилтод нэг ойрын хэдэн жилдээ ингээд нэг бүх сургуулийн усан байсан болох шиг бодоод байна. Та одоо дүүргийн засаг дарга гэж байгаа. Өмнө нь та чинь хаана албасчлаа? Би чинь засаг даргаас өмнө улс төрийн ажиллаар ирсэн шүү дээ. Монгол Ардын намын улс төрийн газрын дарга ажиллаж байгаад. А за. 2020 онд. За. Шилжиж ирсэн. Тэгээ шууд намд ороог байлгүй дээр ирэхгүй ш нэг. За хүнд очихгүй байна. Тий, өөрийнхөө мэрэгчлээ тодорхой албан газар ажиллаж байсан баг те. Би чи энэ түүхний багш мэрэгчлээтэй байгаа. Монгол Улсын боловсролын сургуулийн түүхний багш мэрэгчлээ төгссөн. Аа. Тэгээ нөгөө сая боловсролын салбарт хөрөнгө оруулалт тавилаа гэж яриад байгаа. Би чи өөр багш мэрэгчлээтэй. Аа. Магистра энэ боловсролын салбар, ерөнхий боловсролын сургуулийн удирдлагын асуудлаар хамгаалсан. Өө зөө. Одоо боловсролын сургуульд доктор зэрэг хамгаалж байна. Аа. Одоо нэг хамгаалалт үлдсэн л тэрэндээ бэлдээ сууж байна. Оо за тэгээд одоо засаг даргаын энэ одоо ажхуйн одоо дуустгүй ажлын хажуугаар докторийн диссертацийг явуулж амжиж чинь үү? Одоо их олон жил докторийн хөтөлбөр даамрагдсан. Тэгээд их удаан хийсэн учраас гайваа. Тэгээд бараг 10 гаруй жил. Ямар сэтгэл вэ? Тэр чинь улс төрийн намын сэтгэл. Тэгээд өөрийнхөө мэрэгчлээс өөр байгаа юм шүү. Яг ер нь бол би чинь түүх нийгмийн багш, археологийн чиглэлийн мэрэгчлэлтэй боловч сургууль өгсөд хийсэн ажил нь ер нь улс төрийн ажил юм байна. Улс төр судлал руу л орцсон юм биш үү? Яг нь нийгмийн ажил хийдэг гэсэн 10 жил байхдаа бич баяавар хөөхт. Өөц. 10 жил байхдаа хүүхдийн төлөө одоо төлөө зөвлөж байлаа. Хүүхдийн байгууллагад их ажилладаг байлаа. Их мэтгэлцээнд явдаг байлаа. Их сургуульд орж ирээд мэтгэлцээний клуб, сургуулийн оюутны холбоо, цаашаа дээр Монголын оюутны холбоо, улс төрийн намын оюутны холбоо, тухайн үед Монголын орсон судлалын холбоо гэж байсан. За тийм. Энд ороод тэгээ нийгмийн төвтэй явсаар авгаал нам руу орчихсон гэхүүтэй. За за. Нам руу ороод яхаар тодорхой хэмжээгээр нэг дэмжлэг татаастай байдаг юм шиг харагддаг шүү дээ, тий. Гэмтгэх зарим хүнд бол тийм байдаг бах харагдж байгаа тийм ээ. Өөрөө чинь дүүргийн засаг дарга болсон гэдгээр чинь магадгүй Ардын намын албанд ажиллаж исэн учраас харьцангуй бас дэмжлэгтэй орсон болов уу гэж харж байгаа шүү дээ. Улс төрийн шийдвэр гарсан. Энэ бол тодорхой. Одоо Чингэлтэй дүүргийн иргэдийн уралд Монгол Ардын нам болох учраас хэнийг судалгаа томилох вэ гэдэг шийдсэн. За. За. Миний хувьд өмнө 13 жилийн өмнө Чингэлтэй дүүргийн судалгаа орлогчоор ажиллаж байсан юм. Өө 13 жилийн өмнө. Өөрөлд 2012-оос 2013 онд би дүүргийн судалгаа орлогчоор ажиллаж байсан. Аа за за. Одоо 2004-ийн би 2006 онд их сургууль төгссөн. 2008 онд би одоо энэ 1 2 3 дараа таажин 3 дараа нэг юм хаа. Тий. 1 2 3 дараа оноос дүүргийн иргэдийн уралд төлөөлсөж сонгогдчихсэн. Оо манай хороноос уу? 2008-аас 2012 онд. За за. 16 жил Чингэлтэй дүүргийн ажил амьдралтад холбогдсон юм шүү дээ. Дүүргээс нийслэл иргэдийн уралд 2 удаа сонгогдож ажиллалаа. Тэгэхээр дүүргээ мэдлгүй яах вэ? Тэгээд дунд нь засаг даргаа орлогчоор ажилласан. Дараа нь одоо 4 жил гарan засаг даргаар 2 бүрийн иргэд дамжаад ажиллаж байна. Аа. Ам бүл тэг цаг зарцуулж амжиж гин нуу дүүргийн засаг дарга гэдгээр бас гэртээ бараг л үзэгдэхгүй шахав юм уу юу? Юу таа их сайн битжээ шүү. Олон нийтэд ажил хийхээр цаг их баг байна. Тэр болгон гэртээ зовчлоо гаргаад байж чадахгүй. Ер нь бас зовчлоо гаргахыг бас бодлого яах вэ? Тэгэл. Ам бүл хэдүүлээ. Би ам бүл горо одоо эхнэр хүүтэйг амьдэрдэг. Одоо миний артиг болгоно. Эхнэр л авч явж байна да тэгэт. Тэгэхээр танай хүн бол өөрөө чинь ойлгодөг юм байна. Гомдол мэдүүлдэггүй юм байна тий. Ойлгоно. Тэгээ мэдээж одоо заримдаа бас шөмжлөг яах вэ? Чи одоо бас тэгэл чинь үздэхгүй харагдахгүй олдохгүй болохоо чи бас шөмжлөг яах вэ? Тэгэл. Тэгтээ ямар ч тохиолдолд одоо намайг ажиллаа гэж яхад артлыг хариуцаад явж байгаа манай гэр бүл санаа зовлтгүй бас байж хэдий. Ковид цар тахлын үед чи бол би дүүрэг дээр амьдарсан шүү дээ. Тэгэл. Танай хүүхэд одоо улсын сургуульд явдгүй уу? Улсын сургуульд. Улсын сургуульд. Улсын сургуульд. Одоо 2 дугаар ингээ. 3 дугаар ингээ. 3 дугаар ингээ. Тэгэхээр одоо жинхэнэ одоо тулд ажиллахад ястал үе вэ шүү дээ, тийм ээ. Одоо би ч өөрө ном унших их сонирхолтой. Энэ чөлөө загварул ном уншина. Тэгээ өнөө хүүгээ харж байгаа тая их л ном барьцсан сууж байгаа харагдтыг.
Тэрний нэг дэмжтэй. Ээж ч тэрний нэг дэмжиж урамшуулж байгаа харагдтыг. Ерөнхийдөө гэр бүлийн бизнес гэж байдгүй. Би өөрөө гэр бүл одоо би өөрөө бизнес хийж байгаа мал байна. Одоо найз нөхдөдөө хийчихсэн юмуд би битэр одоо сайд маягаар сүмжлэл хөцөл байга харагдтыг. За манай хаднууд бол хувийн бизнестэй. Та урд нь бизнес хийж байгаад орхицсан юм уу? Яасан найз өгдөг нь? Найз өгдөг бол компани байгуулал явж байгаа юм гээд. Аль чиглэлийн? Би жодтай ажилчдын танхимд нэг жил гараа ажилласан шүү дээ. За. Ус хүмүүс зарим сайн мэддэг юм шиг одоо нэг дэмбрэл дарга байх үед. За. Тэгээ бизнесийн юм дөр бий биш. Худалдааны чиглэлийн компани байсан. Тэгээ байсан. Ямар бараа? Орсож байсан. Яна зэл хийчихсэн та. Худалдааны юм дээр тэгэл хувц судалдаг байлаа. Гараас суудцдаг. Тэгэд яасан одоо болцсон юм уу? Болцсон. Яасан шатцсан юм уу? Эсвэл ашиггүй юм уу? Эсвэл зав гарахгүйсэн юм уу? За мэдээж одоо чи зарим талаас бизнес би айхтар хийж чадахгүй юм байна л гэдгийг ойлгосон. Тэгэл олон нийтэд ажил хийх нь зүгээр юм байх гэж бодоод тэр сонголтоор явсан. Тэгэл цаг завгүй болсон. Эхнэртэй? Манай эхнэр манай төрөөс манай хадмууд чи хувийн ажилчудаа тэндээ ажилладаг. Дүүргийн засаг дарга хийхэр чинь хамаатан садан найз нөхөд ахトゥу нар янз бүрийн гуйлт гуйж орж ирж байгаа хэрэг та. Тэр болгонд нь заа гэж хэлэхгүй тэгэл асуудал үүсдэг бах та. Гэхдээ одоо намайг чи хааш мутаа үүдэн штэ. Тийм үү? Одоо би ч одоо тэгээд нөгөө над ч одоо найз нөхдүүд эхнээсээ зарчим ойлгож таа болохоор ярьдгүй юм доо. Одоо тэгэл элдв янзын тендер, элдв янзын газар, элдв янзын томилгоо тийм байхгүй. Ялангуяа манай гэр бүл бол энэ ажилд огт оролцохгүй. Боловсон соёлтой харилцаатай хүн байх л гэж бодсон. Юу ч хаяаш мутаг чарагдахгүй шүү. Зарчим тодорхой учраас өөрөд надтай би ч ажиллаа бол зарим ч одоо тендер битээрээ. Тэр худалдаа 8-аг тендер оролцох нь хувьд нээлттэй байгаа. Тэр хууль зүйн дагуу таанар оролцох бол оролцсон. Тэрээс надтай битээр. Хоёрд нь элдв янзын газар битээр. Би дэвтэй манай газрын асуудал дээр нээлттэй бөгөөд тодорхой байшвртав. 3 дугаарт тэр болцлын мангац хүн байвал зарчмаараа тэр альданд ажил. Тийм учраас надад одоо юу гэдэг тийм одоо таны асуугаад байгаа шиг тийм одоо элдв янз олон гуйлга дарамт. Тохирцоо алах байна. Аа. Та ахトゥу хэдүүлээ лээ? Би ихээс тав л. Хитхэнэ. Айлын томогт. Том. Тэв. За. Айлын томогт. Тэгээ дүүнэр бол ерөнхийдөө бол өөрөөсөө хамааралгүй амьдэрдэг гэсэн үг. Төвдөө дүүнэр өөрөөсөө ажиллах хийж байна. Би ч дүүнэрээс Баян-Өнгөрөө аймгийнх манай хоёр дүү хөдөө орон нутгаар ажиллацгааж амьдарцгааж байна. Одоо хоёр дүү энэ хотод ажиллаж байна. Манай аав ээж чинь нас өндөр болсон хүмүүс тэтгэрт байцгаадаг. Хүн одоо ингээд дүүрэг өдрөдөд явж байгаа аав ээж тань бас сайхан л байдаг бах та бахархдаг бах та. Эхэл амаргүй харагддаг бах та. Ер нь юу гэж яхаа аав ээж тань ер нь төрийн ажлыг шударга хийгэрэл хийдэг шүү дээ манай аав ээж чинь. Манай аав чинь бас төрийн ажил тасаар ажирсан. Өө тийм үү. Одоо Баян-Өнгөр аймгийн Баацхан сумын гаралтай хүн. За. Манай нутгийн хүмүүс сайн мэднэ дээ тэгээд. Нацагдорч гээд аймгийн. Начин цолтой хүн байт. Аймгийн начин? Тэ бүх өрөлддөг байсан. Өө тийм үү. Ээж тань? Манай ээж бол цэцэрлэгийн багш байж байгаа гэдэгт харсан. Тэгм учраас цэцэрлэгэд би их ойлгодог. Ойлгодог юм биш үү тийм. Тэгмээ Баян-Өнгөр аймгийн хүрээ марсан би. Хүн ба. Хатгирл гэдэг юм байна. Аймгийн начин хүний том хүү гэхээр бас спорт руу тэр тусмаа бүх сонирхох магадлалтай юм байна тий. За дайхтар барилдаж нэх гавж байсангүй. Ер нь баг байхад аа очоод бидрийг багаас нь дагуулж ихгүй үүдэг бэлтгэл сургуультанд авч явдаг байсан. Гэтэ би бол тэр энэ айхтар яагагүй өвлөөгүй. Дүүнрээс тань. Дүүнрээс ганц нэг барилдж байгаа төрхсөн. Цааш та одоо ингэдэг энэ ер нь дүүргийг одоо хот болгох гэсэн нэг ийм статус яригдаад байна шүү дээ тийм үү? Тэгээ энийг ер нь хэр боломжтой гэж та харж байна. 20 минутын хот гэдэг манай Улаанбаатар хот бол 2 цагийн л хот юм шиг харагддаг шүү дээ. Мой их зөөл сэдв та ярьж байна. Дүүргийн хот болох болцоо байгаа. За. Өөрөөр хэлэх юм бол түрүүний яриад өнгөрсөн одоогийн байгаа хотод байгаа их мэдлэг дүүрэгт өгөөд засаглалын хувьд дээрээс доош ашиглаж яа гэдэг бол эрг сайн алах юм аа. Эрх мэдлийг задлах гэдэг. За эрх мэдлийг задлах гэж байна. Төвлөрдгийг сааруулах гэж байна.
нэг туйлаас олон туйл руу шилжих гэж байна. Олон төв тогтоох гэж байна. Энэ зөв. Хоёр дахь нь дэрггүй сайд ярьж их урал дээр танилцуулсан засгийн газараа одоо дэмжигдээ явж байгаа тэр 20 минутын хот концепц л маш зөв концепц юм байна. Өөрөөр хэлэх юм бол хүн байга газараас амьдарч байгаа цаасаа 20 минут алхаад 20 минут яваад ирээдүйн дэвшлиг авах. 20 минут яваад сургуультаа сурах. 20 минут яваад хүүхдээ цэцэрлэгт өгөх. 20 минут яваад өөр төрхтэй худалдаа үйлчлэг авах. 20 минут дотор төрийн үйлчлэг дөрвөрний ерс нэг ба кёск хурдан цэг авах болцоо бүрдүүлж өгч байна бол гэсэн үг. Тэгэхээр энэ бол маш зөв концепц гэж би анх шатны дүүрэг удирч явж байгааны үед бол тадралтай хандаж энэ санаачлагад эхнээс нь оролцоо явж байгаа. За ингээд бидний ярилцах цаг дууссан байна. Ингээд бидний урилгыг хүлээж авч дэлгэрэнгүй ярилцлагасанд баярлалаа. Тэгэхээр Чингэлтэй дүүрэг гэдэг бол одоо нийслэлийн төвийн гол дүүрэг 170 мянган хүн амтай хамгийн ачаалттай дүүрэг. Тэгэхээр энэ дүүрэгт одоо шаардлагатай тулгымцсан асуудлууд шийдвэрлэх тал дээр та өнгөрсөн 4 жилд бол тодорхой алхам хийж чадсан байна. Ингээд таны цаашдын ажилд амжилт хүсье. За баярлалаа. Та бүхэнд амжилт хүсье. За манай энэ удаагийн ам нэрэл зочны ярилцлагаар Чингэлтэй дүүргийн засаг дарга Батсүмбэрл оролцлоо. Анхаарлаа хандуулсан үзэгч таханд баярлалаа.